хэд хэдэн бас дутагдaltaй тал байна. Ер нь хөдөө орон нутагт нэг сумын хэмжээнээсээ хамаарат нэг 50-100 одоо төрийн албаа хаагч нар ажиллаж байгаа. За эднэрийн баг одоо бараг 70-80% нь энэ зохицуулалтаар бас мөнгө урамшуулт авах юм боломжоор хангагдах юм байна. За харамсалтай нь яг одоо Монгол төрийн одоо үйлчлэгийг анхан шатанд хүргэдэг төрийн хамгийн одоо чухал албан тушаалтан болох энэ багийн засаг дарга нар маань одоо урамшууллын асуудал нь хөндөгцөнгөө. Үнэхээр одоо багийн дарга гэдэг бол өнөөдөр төрийн одоо бүх үйлчлэгийг иргэдэд хүргэдэг. За дээрэс нь ер нь одоо тэр баг дээр болж байгаа бүхий л одоо арга хэмжээг зохион байгуулдаг. За одоо буйны ажил гэхэд нэг сарынхан цалингийн бас хэдэн үеийг өгч явах шиг байгаа. За тэр баг дээр хүн эмчилгээнд явдаа гэхэд бас эргэлтгээд тодорхой хэмжээнд зарцж байгаа шиг байгаа. За тодорхой арга хэмжээ зохион байгуулсан тэр болгонд өөрсдийнхөө одоо мөнгөөр цалингаараа одоо арга хэмжээг зохион байгуулж ингэж явдаг хүмүүсээ. Тэгэхээр ер нь улс төрийн албан тушаалтан гээд энэ хүмүүсийг орхиж болохгүй л дээ. Энэ хүмүүс 4 жил хийх энэ ажилдаа хамгийн сайн ажиллахын тулд тэр цалин урамшуулал нь хангалттай байх ёстой. Ямар ч үйл ажиллагааны зардалгүйгээр өнөөдөр багийн дарга нар маань одоо ажилла хийдгээ. Тэгэхээр энэ дээр одоо 4 жилийн нэмэгдэл гэдэг ийм бас боломжийг нээх ийм одоо боломж байгаа юу гэдгийг бас асууя. За дээр нь мэдээж одоо засаг даргын тамгын газарт хэдэн харуул үйлчлэгчнэр байдаг. За сумын эмнэлэг цэцэрлэгт сургуульд одоо хэдэн үйлчлэгч харуулуд байдаг. Энэ хүмүүс бол сумын бүхий л одоо ажлыг хийдэг. Энэ сумын одоо хөгжил зэцгэлэлт бүх юмтай байнгын холбогдж байгаа ийм одоо хэдэн төрийн үйлчлэгийн албан тушаалтнууд ингээ урамшуулгүй үлдээд байна. Өнөөдрийн байдлаар бол мэдээж одоо багш нар маань эмч нар маань авж байна. За энэ дээр бол одоо бас анхаарах ёстой юм удаа гэж хууль санаачлагчид болон төрийн албаны зөвлөлийнхэнд бас хэлъя. За баярлалаа. За үг хэлчихлээ. За Жамбын Батур гүшүү. За төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж бас өдөөгийн сумд түүний тамгын газарт ажиллаж байгаа төрийн албаа агчдад одоо нэмэгдэл өгж байгаа энэ асуудлыг бол ерөнхийд нь дэмжиж байгаа. Гэхдээ энийг бол цогцоор нь оруулж ирж иж үрэн шинчилэл хийх хэрэгтэй гэж ингэж ойлгож байгаа. Төрийн албаа бол хит данхайдаг. Данхайж байгаа асуудал бол ерөөсөө засгийн газар яам агентлаг одоо ерөнхийлөгчийн тамгын газар за засгийн газар их орл гэж ингээд анхаадаг. А тэгээд ямар нэгэн одоо хэмнэлт ярих болонгуут анхны шатанд ярьдаг. Ерөөсөөл нөгөө хотод байгаа төлгөө бариад иддэг шиг л анхны шатанд ажиллаж байгаа хүмүүсээс хэмнэлт ярьж эхэлдэг. Энэ асуудлыг зогсоох хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсын одоо энэ төвжирэл, энэ стресс, энэ одоо утаа, энэ нөхцөл байдал нь юу гэхээр Улаанбаатарт амьдарч байгаа хүн, аймагт амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар адилхан байх хэрэгтэй. Аймагт амьдарч байгаа хүн, суманд амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар адилхан байх хэрэгтэй. Гэтэл бүх эрх мэдлийг төв датснаар төрийн албын одоо чанар чансаг төвдөө илүү онцгойлон үзснээр анхан дунд шатны төрийн албын агчдын чанар чансаа модж тэнд ажиллах тэр алдагдсан хөдөө очоод энэ хэмжээний цалин аваад ингээ ажиллах чанартай болсон хүмүүс хөдөөд очихгүй. Тэгм учраас энэ нэмэгдлийг дэмжиж байгаа. Үүний хажуугаар энийг зөвхөн ингэж тасдаж явж төрийн захааны албаа хаагч гэхээс илүү аймаг суманд ажиллаж байгаа, даа ялангуяа суманд ажиллаж байгаа төрийн бүх үйлчлэгээний бөгөөд төрийн захааны улс төрийн албан тушаалтнуудын цалинг иж үр нэмэх ёстой гэж ингэж ойлгож байна. Иж үр нэмэх ёстой. Тэгжээж төвлөрөл саарна. Тэгжээж аймагт дунд шатанд хөгжил ирнэ. Тэгжээж анхан шатанд суманд хөгжил, суманд амьдрах хүн одоо багт ажиллах хүмүүсийн чанар чанараа сайжирна. Тэгэхгүйгээр одоо баг сума хайдаг, баг сумаас нь баян хэмнэлт хайдаг. Ийм байдлаар явах юм бол төвлөр улам нэмэгдэн, төгжрөл улам нэмэгдэн, утаа улам нэмэгдэн. Сүүлдээр одоо хин хинэ бомбсон ийм одоо хөгжлийн одоо гарцгүй ийм нөхцөл рүү орох юм аа.
Ийм учраас ингээд сугалж авч биш. Иж өрөн байдлаар одоо цалинг нэмэх хэрэгтэй. Анхан шатанд ажиллаж байгаа төрийн үйлчлэгээний алба хаагч, төрийн захиргааны алба хаагч, төрийн онцгой алба хаагч, улс төрийн алба хаагчдыг бүгдийнх нь цалинг одоо нэмэгдүүлэх. За дээр нь одоо засралтгүй тав түүнээс дээш ажилласан төрийн алба хаагчдыг л одоо энэ мөнгө урамшуулал олох нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа маа. За дараагийн нэг асуудал бол энэ төрийн захиргааны алба хаагчид нарт нөгөө дипломын асуудал яригдаж эхэлсэн. Тэгээ төрийн албаны зөвлөлийн дараагаас асуух гэж. Тэгээд нэг гарч ирсэнээ хэдэн хүнчүүлээ зарлаад нам чимээгүй болчлоо. Тэр дипломгүй хүмүүс цаашаа ажиллах юм уу? Ажиллахгүй юм уу? Хойшид одоо ямар чиг баримжаатай ажиллах юм бэ гэсэн асуултыг бас асууж байна. За байл. За 93 Балдангийн Баатар зэрэг дараа төрийн албаны зөвлөлийн дараа харъя. За Батсуур гүшүүний эхнийх нь санал байлаа. За дипломын асуудалтай холбоотой асуудал дээр төрийн албаны зөвлөл, боловсролын яам, мэрэгжлийн хяналтын байгууллагатай хамтарч энэ сургууль төгсөгчдийн цагаан номны одоо их ус өрт тулгуурлан хяналт хийх ажил эхэлсэн байгаа. Тэгээ зарим байгууллагууд дээр салбарын байгууллагуудтай хамтарч хийсэн. За 23 оны анд одоо багтаагаад бид ер нь нийт төрийн албаа хаагчдын дипломын асуудал дээр бас анхаарч ажиллана гэж төлөвлөсөн байгаа. За баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамдын Сүрэнгийн өнөр болор Жаргал тулгын Эрдэнэод Чинбатын ундрам нарын урилгаар Сэлэнг аймгийн Мандал сумын ерхий боловсролын сургуулийн 1981 оны 10-ын Е ангийн төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд сайн сайхан эрүүлэнх аз жаргалыг хүсэрөө гүшүүдийн нэр. За Цэвэг Дөржийн Туван гүшүү. За төрийн албаны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах цаг нь бол өнгөрцөө юм аа.